Эд эрэхтнээ хүртэл зарж гин, хүүхдэд хүртэл зарж гин. Ямар үнцэнтэй тэнд бол таа. Хоёр бууртаа энэтхэг хүн баяны хүрээнд л байна шүү. Тийм байгаа биз? Тэр хоосон чинь эд эрэхтний чинь ч үнгөө болгочихлаа. Эрхлэх үрий чинь ч үнгөө болгочихлаа. Хайрлах ханий чинь ч үнгөө болгочлаа. Халуун янаглалын чинь ч үнгөө болгочихлаа. Хэр их алдмаар байгаа юм. Хэр их алдаж. Хэр их ойлж сатгил чинь хадгалах нь чухал гэдгийг олж авах гээд байгаа юм бэ. Та нар олж авахыг л яриад л байх юм. Юу олж авах вэ? Гадал байх. Олж авчаад наа. Ивэгдсэн үрсэн байж. Тэгтээ олсон бүхнээ алдаад байх юм бол. Өвлөгдсөн бүхнээ ингээгээд байх юм бол. Тэр олж авахыг ч үнц нь хаана байх юм бэ? Юунд байх юм бэ? Цалин олж авна. Чи чадна. Хамгийн багыг нь ч байна уу? Хамгийн өндрийг нь ч байна уу? Бусдад нөлөөлөх юм чинь олоолог байна. Тэгвэл цалин чинь хаана хадгалагддаг? Сан хуяа гэдэг дээр лав хадгалагдаагүй. Ам болж бие чинь түшиж хадгалагдаж байгаа бид. Амьдрал болж дурсан жий чинь дэлгэлүүлснээр хадгалагдаж байгаа бид. Ахиад маргаашийн бүтээхийн хуяон дээр хадгалагдаж байгаа бид. Энийг үнэлэхгүйгээр сангийн жаргалгүйгээр чи ядуу байна гэд гайхалтай алтан хуягтай гуйлагч л болно шүү дээ. Олохын зовлон чинь тэгжил хүнийг замаадаг. Чи байгаагаа үнэлэхгүй бол байхаан тогтоохгүй бол байх ёстойгоо мэдэхгүй бол энэ амьдрал зовлонгийн шуурга шиг л харагддаг. Бийцсэн там шиг л мэдрэгддэг. Хадгалах талархах хоёр ч л жаргал гэдэг галын түлш юм шүү. Яа болох вэ? Ойших татвал гэдэг нэг л хэлсэн юм. Ориглыг нь харчих. Оригл аль нь вэ гэдгийг ялгадаг болчих. Зам нь хамаагүй. Зам нь үнэхээр хамаагүй. Хууль бус замаар явна уу? Хуулийн дагуу замаар явна уу? Өргөн хүрээний замаар явна уу? Үнчин ганцын замаар явна уу? Хамаагүй. Ориглд л хүрч явал болоо. Учир нь Яраад байгааг бүгд гжигшиж дэвсэж, ориглд байгааг бүгд хүндэлдэг. Яаж гарсныг нь хинч анзаардаг юм. Ухах нь. Тэгвэл оригл гэдэг нь хүний амьдралд уулын их өндөрлөг биш ээ. Усны их болгонч биш ээ. Байх ёстой. Байлгах ёстой. Хамгаалах болоод олж авах. Хүний амьдралын бүрдэл юм шүү дээ. За. Хүүхэд төрлөө. Түүний хамгийн ихэнд олж авах үнц нь юу вэ? Амьдрах тийм үйл үсттэй. Эхээс мэндэлээд ойлаагүй хүүхэд өгчдгийг мэднэ мэдтэй. Хамаг тамираа шавхан байж ойлаж анхны ориглоо амьсгалах уушгаа нэрэн бидтэй. Амьсгалах чинь амьдралын үнц нь мөн үү? Мөн байгаа биз? Энэ нэг бүрдлийн чинь мөн чанар мөн үү? Тэгвэл үүнийг нь тэтгэж байгаа агаарыг хамгаалах нь зөв үү? Бүх насаараа. Энэ үнц нь юм болов. Ариун тансаг байлгахыг хичээх нь зөв үү? Зөв байгаа биз? За дараагийнх. Эдэж хоолоо. Энийг хамгийн эрүүл ихэн сүү шиг шимт байлгахыг хичээх нь зөв үү? Зөв. Энэ амьдралын нэгэн бүрдэл мөн чанар мөн үү? Мөн үү? Тэгвэл хоол гэж хор хутгаад ээж болох нь.
болохгүй. Түүнд хатуу жаяг л аж түүнд хатуу хамгаалалт хийж түүнийг сахигчлан батаж болох нь амьдралын нэгэн дүрм юм байна. За дараад нь агаар байгал хүний биед тийм ч таатай биш. Хөөлөж хоёглохгүй бол таарна бид чинь ханиач явахтаа тус. Тэгвэл хөө хоёыг нь арьснаасаа ахуулаад нь тухтай. Амьдралд чинь хэмтэй дэмтэй. Буудг нь хүртэл хоргоо байх нь чухал. Тэгвэл урлуухан ухааныг агсахаас өөр арга алга. Урлаахын дэг жаяг байхаас өөр. Тийм үү. Тэгвэл урлаахын дэг жаяг ингээд байгаль хамгаалахгүй зоригтой хувцас үнцэнтэй юу? Тэр нөгөө нэг ертөнц гэрэлтдэг гоо балаач чинь өвлийн хүүтэнд юу юм бэ? Тэр хормын даашин заа чи нэг жавартаар өмсөдгөө дээ. Үнцэнтэй юу? Хөдсөн ч гэсэн эмээгийн чинь дээл үнэтэй юу? Тэгэхээр загвар чухал биш. Тийм байгаа биз. Хамгааллын хүчийг нь бодосон хувцас нь хамаагүй үнцэнтэй байгаа биз. Чи түмэн цорхоотой тэрэн гоёлын бошин зам хүмүүсэлд нар сахицагнаас хамгаалахгүй садар хөслөй чин улам илэрхийлээд түмний олзон болгож байхад хүүхэн хонгор амины чин үнц нь хаана байх юм бэ? Одоо ойлгож байна уу? Тэгвэл хамгийн гоё хувцас, хамгийн сайхан тухан чамайг хамгаалж байдаг тэл үнцэнтэй байдаг юм. Хариглаа гэж бодохоос нь хэти ойлголт байгаа биз. Түүнийг урлаж сэтгэж л байвал танд нь хүч чадал оршиж гоод байгаа биз. Яадараад алхан гიშгэн нийгмийн харилцаанд орон андалн нөхөрл. Хүн яагаад бусадтай харьцдаг юм бэ? Хөөхөд яагаад бусадтай тоглоно? Дангаараа чадахгүй бүхэнд бусдын хэрэг чамд бий. Тийм юм биз? Дангаараа чадахгүй бүхэнд бусдын хэрэг чамд бий. Тэгвэл бусад гэдэг оршин тогтнох үнцэнтэй юу? Та нар үнэгүй хэлдэг штэ. Бусд нь хамаагүй би ил болж байвал гэдэг. Тоглож байгаа хүүхдийн нэг нь нөгөөгөө тоглоом ижээсэхгүй байх нь ямар вэ? Зугаагүй дээ. Зөвчөлт юм бид. Тэгвэл бусад чамд хамаатай байх нь. Хамаатай байдаг байх. Тэднийг хайрлаж хүндэлдэг байх. Чамтай тоглох чамд хэрэгтэй мөчд. Нөөлөглөнд төвшдөг байх. Чи хэдий нөөлөгдөд төвшдөг байна. Төдий чиний завсанд нөөдлөглөн түшиг магадлал нэмэгдэх үү? Чи ижил гортогтой байгаа бол чи бусдад анзаарагдаж. Завсан үедээ бусдын сар байх гарыг харна шүү дээ. Харин чи бусдад гар сарвадаггүй байх юм бол хинч чамд гараа сарвах байхгүй. Амьдрал эдрээтэй шүү дээ. Дүгс тооцоолох боломжгүй шүү дээ. Алдаад ойлгохын цагт тэр сарваадаг гар тэр түшдэг хүмүүс. Заавал чиний анд нөхөр амраг хайран биш. Гортогд ч юм байгаа танихгүй хүн. Орон зайд ч юм байгаа. Нэгэн тоглоомын дүрмийг ойлгож л байвал тусыг өргөх үү? Түүний төлөө зөвхөн өөрийн орон зайдаач биш. Чадахын хэрээнд таарах бүхэндээ тусыг өргөх. Нөгөө тоглоомын дүрм хоёр хүүхэд тоглоё гэхэд санаа нийлэх юм мөн үү? Мөн байх. Цаашаалаа. Альва чадварт сурч өөрийгөө хооллох хэрэгцээнд хүрнэ. Чи байгаль ертөнцөөс л өөрийгөө хоолно гэдэг. Хүлэмжилсэн байна уу? Тариалсан байна уу? Бэлчээрэлсэн байна уу? Барилгаж болсон байна уу? Энэ чинь байгалийн л бүтээл. Хүний оюун санааны л хэлбэршүүлэлт. Мөн үү? Тэгвэл хайрлаж хүндэлэх нь. Хайрлаж хүндэлж хамгийн зохистой зөв гаргалгаанд хүрэх л байх. Үүний төлөө мэдлэг боловсрал чухал байдаг байх. Ямар мэдлэг хамгийн чухал вэ?
Ямар мэдээллийг үнцэнтэй гэдэг юм бэ? Төсөөлөл биш, мөрөөсөл биш, хийсвэрлэл биш. Алдсан гэдэг нулимстай мэдээлэл. Онсон гэдэг хатуужалтай мэдээлэл. Энэ л хамгийн үнцэнтэй. Яагаад? Хийсвэрлэл төсөөллийн чадвар оюуны хүч мөө. Гэхдээ энэ амьдрал тусгагдаагүй байгаа хөг юм шүү дээ. Ухах нь амьдралд юу тусгагдсан байгаа юм? Нэгэн хүний алдсан алдаа, хар усал, нэгэн хүний оноо. Энэ төрлийн мэдээлэл баараггүй энэ хорвоод нь байгаа гэдгийг хэлдэг. Энэ чамайг сургаж чаддаг. Учир нь чи бусдын алдаанаас алтаахан урт таадан мэдчих юм бол алдах агшиндан хамгаалж дийлнэ. Бусдын оноог олоод гарчих юм бол амьдралдаа түшээд аваад тэмүүлэлдэн хүрчих. Энэ л төрлийн мэдээлэл үнцэнтэй юм. Түүнээс хийсвэрлэл байж магадгүй гэдэг адилхан. Байхгүй ч ээж магадгүй гэдгийг дэнсэтэй шүү. Ухамжтай. Тэгвэл энэ дээр хүн ямар гурван чадварыг боловсралд олж авах ёстой. Хүн сурна гэдэг чинь гурван чадвар эзэмшдэг шүү дээ. Сурахыг сурахад гурван чадвар байдаг. Ямар гурван чадвар вэ? Голыг олох чадвар юм шиг тий. Мэдээ чи мэдээлэлтэй харилцаж байгаа гурван чадвар юм шүү дээ. Мэдэх, мэдээллийг мэдэх, харах, сонсох, өнөрлөх, амтлах, бүртгэх, зөөгнөх. Энэ чадварууд мэдээллийг авах чадвар чинь. Чи ганц сонсох чадвартай байлаа гэд нэмэргүй. Чи харах чадвартай байх ёстой. Чи өнөрлөх чадвартай байх ёстой. Чи амтлах чадвартай байх ёстой. Чи туршин хөлдөх чадвартай байх ёстой. Ухна. Сонсох чадвар. Он дотороос мэдээллийн хамгийн их хөдөлгөөнтэй чадвар. Харах чадвар нь өнцгөөс хамаарат хувьсах чадвар. Өнөрлөх чадвар нь бүтцийн мөн чанарыг илэрхийлнэ. Амтлах нь хортой хоргог таниулна. Турших нь чамд байж болох чадвар үгүй юу гэдгийг дэнсэл. Бүртгэх чадвар чинь туршихаар илэрнэ. Өөхөд тэгдэг үед барьж үздэг. Хийж үздэг. Энэ чинь бүртгэх чадвар гэж байна. Үүний дараа тархин хөгжүүлж байгаа унших, бичих, туйлах, тайлах, үйлэх тархин хөгжийн чадварууд бий суулгах. Өөрөөр хэлбэл оюун санаагийн дотор мэдээллийг яаж боловсруулж, яаж хэлбэршүүлэх вэ гэдэг авсан мэдээлэл оюундаа хэлбэршүүлэх чадварууд орно. Үүний дараа шин зүйл бүтээх чадвар орж ирнэ. Боёо өмнөх хүмүүсийн алдаа оноос өөрийн хийсвэрлэлийг нэмэгдүүлээд шин зүйл бүтээх чадвар. Энэ гурвыг л сургахын гурван чадвар гэдэг байна. Доктор нь англиад нь үзэх юм бол асар олон жижиг чадваруудад байна. Үүнд анзаарах, боловсруулах, гаргах гэх гурван үгээр хэлдэг юм шүү дээ. Судруушлаагаал судар бүтээх гэдэг байгаа юм биш үү? Тэгвэл сутраас өчнөө олон мэдээлэл аваад өөр бүтээх оромжоор судар заавал судар бүтээхийн тулд байдаггүй. Судар чиний амьдралын өөр нэгэн хийсвэрлэлд чинь нөмөг болохын тулд байдаг. Судар өмсөн хүмүүн заавал сударчин болох албагүй. Харин тэрэн хүмүүн авахж болоход туслах гэж. Аргачин болоход туслах гэж. Залтан болоход туслах гэж, дэмж болох гэж туслахад хувирах хэлбэрээр илүүтэйг амьдралд тусдаг. Явахчтай юу? Судар дотроос сударчин болж хүмүүжиж байвал ижил хөвгтэй эрхэм заяад нийлмөр. Тэрэн дэгтээ 1 сая 1 л байгаа шүү дээ. Босоод
900,999. Өөр аргаар судрыг хэрэгжилж байдаг. Зарим нь түлшээ хийгээ шатааж л байгаа. Зарим нь дэрээ хийгээд намарч л байгаа. Зарим нь өндөрлгөөгөө хийгээд нь гიშгэж л байгаа. Зарим нь гоёлоо хийгээд тоноглож л байгаа. Зарим нь хүн дөөгөөд нь өнгөрч л байгаа. Зарим нь хүнээ суулгаалчаад нууж л байгаа. Тэгээд хэрэгтэй л байгаа үед. Тэгээд эцэг нэг ус бүтгэн үндэсгэл хүн болгон толгой даах гэж хичээснээс өмнө 3 дэв бүр бүхс байж чадах орон зайгаа бас таних хэрэгсэл. Одоо орон юу байх нь шүү дээ. Мөн чанарыг танина гэх юм бол хүч чадлаа хэмжижтэй. Хүч чадлаа хэмжиж юм бол би хаан болох бол яс гэдгээ мэдвэл эсэргүүцэж тэнэгдэхгүй. Би хаан болох чадамжгүй юм байна. Надад олон бүрдэл наалгаа гэх юм бол дэмэгч нь болохоо мэдэж 90 бөөрөө л тогтдог. Хэн нэгэн тулгын шаарддаг биш. Өөрөө ив хүчин олж чаддаг. Хааны ус зөөгч ч гэсэн өөр хиймнээс их тустай шүү. Тэр олон ноёдууд ч цангадгаа мартаад л хуралтай шүү дээ. Тэр хурдлын яриаг ойлгохгүй ч гэсэн чуулганы өгөхөөлөмжийг ухахгүй ч гэсэн аман зангаж аваад аль нэг цайд өгүүлээ гэдэг саяхан сэтгэлтэн алав хашаагүйсэн бол бид нар ч дайнд явахаас өмнө цангад өгчдөг юм байгаа бид. Тэгээд энэ нэмрийг үнэлэхгүй бол тэрэн ус чин хайрлан тэтгэхгүй шүү дээ. Наа. Ухахна. За танадаар нь ийм дэм үлийг хийгч хамгийн нэр төргөө байдаг. Энэ хог төвжин цэвэрлэж ачлах тээврийг нь хариуцах гэсэн. Та нар тэнд нэг удаа сайн сайхан зан гаргаж үзсэн үү? Та нарын л өмхий хамхаатай зуралдаг сад шүү дээ. Мөн үү? Чи нэг удаа та цангаж байна уу гэд аягаар шан авчиж өгч ирсэн. Хамгийн өндөр цалин билүү хүмүүс санагдаад байна. Энэ чиний хийж чадах зүйл биш. Чи яагаад өөрөө хийх үнэлэхгүй байгаа юм? Тэр өмхий дотор чиний бяцхан аяг аршаа. Тийм үү? Холбог хоолыг тэр авбал яах вэ? Урам авч баярлна. Чи ядаж ачхад амархан байгаад болт баглааг нь нэмэх цэгцтэй. Элдв шүүс шингэн гарахгүйгээр үзэгцэж байвал яах вэ? Ажил нь хийчнээ хөнгөлөгдөх бол. Албан нь хийчнээ хэлбэрчлэгдэх бол. Хөөх юм нь бар ардаваас нь хэд нойтон хөөхөттэй. Хэлэхгүй хэлдэг эргээдэл хүн шүү дээ. Ажлын ядаж амархан байлгахыг бодож байна. Чи хэр цэгцтэй байна тэр хүний ажил төдий амархан болно шүү дээ. Тийм биз? Чи яагаад өөрийнхөө хийхийг үнэлэхгүй? Бусдын хийхийг үнэлдэг юм бэ? Чиний өмнөөс хэн тэрийг цалинжуулах юм? Тэр цалинч нь чамд юу нэг амар хамаатай. Болж байгаа учраас л албыг хасч байгаа байлгүй дээ. Харин болж байгаа дээр чи шүүмжлэлтэй байгаа бол өөрийнхөө тусыг яагаад нь мартна? Тийм үү? За орцсон жижүүр. Танан барилга байгууламжийн тахалд нэрвэгдэжгүй байгаа нь түүний нэгэн шалны альчуураас л үүдэлтэй мэд. Тийм юм биз? Хажуугаар нь өнгөрөхдөө дээрээс нь доош нь хараад жиргсэн хэмээр дарж гараад л байвал яах вэ? Тэр хүн ажилдаа дуртай байх уу? Харин чи хажуугаар нь юу ч өгөхгүй байсан болно. Баярлалаа. Та өгөөлж цэвэрхэн байлгадаг шүү. Үнэхээр баярлалаа гэдэл өнгөрөхөд. Хүндлээд хажуугаар нь шавхаа гаргахгүй хичээхэд. Үгүй болоод үйлдлийн хэмжин түүнд ямар байх вэ? Хийж байгаагаас урам авна гэдэг. Манай чинь жижүүрэн байгаа учраас хулгайд урдчихгүй байгаа юм. Орж гарах танд хараал байх та. Чамайг амар амгалан байсан талархаж үзсэн.
Амар сайн байгаа минь таны тус шүү. Гад хэлээж үзв. Чи өөрөө албан хашиж байхдаа нийгмийн ямар их сөрөг дээрлэгсэн, доромжилсан. Чадваргүй чинь шүүмжилсэн. Чадахгүйг чинь тоодолсон үгэнд няцарч байдаг үлээ. Нийтдээ зээл. Тэгээд энийг хэвэн гэд бодчихсон. Эргүүдэд хэнийг нь гаргаж байдаг. Өөрөөсөө дорыг олж харангуйтан ачаад авирлаад байдаг. Тэгэж гохимтой гарах юм бол энэ ертөнц болон гонигтай болно. Мөн чанар амгалт. Чи тэрнийг муу гэж боддог бол өөрөөсөө л үнцэн үсгэж. Ухна. Өөрөөсөө л үнцэн үсгэж. Ердөөд энэ. Мянган хүн тэр хүнийг нь тэр цэвэрлэгчийг нь тэр жижигөрийг нь тэр манаачийг нь тэр хог тэгчийг нь доромжилж байг л дээ. Тэр мянга дотор ганцхан чиний өгөн содон сонин санагдахтан урам өгнөд. Айн. Архичин хүний хажуугаар явахдаа надаас хол байгаад архины мөнгө дуудагдагсад олон байдаг. Нөгөөх нь ч яшигдаад аваас урчихсан. Ахын дөө гэдэл өөрөө төхөөд үнрээрэн айлгаж үгээрэн элдвлээс урчихсан байдаг. Тийм юм биз? Гэтэд шууд засаж чадахгүй ч гэсэн дээ. Чи өөрөө гүйжин очиод аяг хоол идээд аваарай гэд сонгоод очиод хэдэн төгрөг атгуулаад ядаж ичэн штэ. Ядаж ичэн штэ. Олон ичхээр хүн яадаг вүлээ? Цайрд юм уу, застай юм уу? Засахыг хичээнэ. Тийм юм биз? Ялангуяа доромжлол бол улам хүнийг яадаг юм гэдэг авиртай болгож байдаг. Ичхүүр бол засахыг ихээ хичээдэг. Ялангуяа сайн санааны ичээс өгөх тусмаа. Энэ нь яа бөөгөө шившигдэх бол биш. Та чаддаг шүү дээ гэдэг урам бүхий өөрөө өөрийгөө шүүмжлэх сэрх хүч. Зөвийг үлдэхийг олшруулж байдаг үү? Мөн үү? Чи ямар гоё хүүхэн бэлээ. Гэтэл бусдын өмнө яах гэж алцгаана уу? Инхээр яад ингэх үү, ичх үү? Яа л ингэ. За би тэрийг арай. Чи ямар гоё хүүхэн бэ? За энэ хүн энэ мөчөд тэр хүн энэ үгийг авах та. Хэрвээ тийм миний үнцэн байхгүй бол яад ингэдэг үгийг хэл. Би тэр хүнд үнцэнтэй мэдрэмж дүр төрхтэй байх юм бол ичнэ. Хохно. Өөрөөр хэлбэл энэ хүн намайг тоож хахад нэрэл би гэж бодох уу? Энэ хүнд би гоё сайхан харагдчаад нэрээ би гэж бодох уу? Энэ тоогдож яадаг гихөө гэдэг сэтгэлийн хоёр онгоос чи ямар тоглолтоор элийг нь хадгах вэ? Нөхөмжтэй юу? За бодъё. За нэгэн яахан бүсгүй байна. Тийм үү? Киношийн далдарсан нэгэн төгөлдөр сайхан залуу. Чи яасан гоё бүсгүй вэ? Битээ алцганаараа амьдралаа бодоорой. Гэхэд тэр эмэгтэн ямар үнцэнтэй байх вэ? Хөөх. Ийм залуу намайг гоё гэж хэлээд миний алдааг шүүмжлээд надаас явчихлаа. Түй гэнэ мэдтэй. Ингээд тэр ичнэдтэй. Ахиж таарвал гэд. Дахиж учрвал гэд. Зам мөрөө засах уу? Зам мөрөө засаж яваад бас нэгэн хорвоогийн үн цэнийг ойлгогч юм.
Ивэл хайраар жаргалыг олох уу? Олно. Тийм үү? А гэтэл нэг аригч өгрөн өмхийн хамхай. Тийм үү? Чи ямар гоё хүүхэн бэ? Бөти алцгана гэвэл. Гоцны зүйлс. Чамааг бодвол би өөрөө мархан болоод уучдаг юм тий шүү гэдэг. Цэнгүүд нь энэний төлөө л нэр хүнд хэрэгтэй байгаа юм. Нэр хүнд өргөх хэрэгтэй байгаа юм. Захилга гат туужил, гооцоо, эрх мэдэл, ирэмб ямбыг хайгаад байгаа юм. Хэрэгтэй хүнээ засахын төлөө. Түүнээс өөрийгөө цэнгэлдэж алдахын төлөө биш ээ. Юу гэж юм? Цэнгэлд ерөөсө жаргал байдаггүй шүү дээ. Лавшрал байдаг болохоос биш. Чи арих хүн шаартан, ахаар хөөрөн шаартан. Лавшрал байгаа биз? Чи хуйлжин, лавшрал байгаа биз? Чи эдэн, лавшрал байгаа биз? Чи тоглон, лавшрал байгаа биз? Чи мансуур, лавшрал байгаа биз? Тэр чи зүгээр л ёр болно харагддаг нүх цангал гэдэг зүйлс чи. Чи аялна, зугаацна. Хамаагүй тээсэн цаг чинь алдарна. Гэхдээ хаяа яагаад нүхэнд орох хэрэгтэй байдаг? Тэрүүгээр утга бол хийжээж хийдэггүй юм байна. Тэгвэл яагаад тэр нүхэнд цэнгэл гэдгийг хүн үзэх ёстой байдаг? Зам мөр одоо дахиад нэг хуц харах юм бодол. Тэг үгүй. Нуглаа өсгөж өгдөг юм лөө. Тэгээ нуглаа гэдэг одоо юу юм бэ? Туушрлаа боловлох гэж. Амжилт гээд туушрч. Ажил гээд туушрч. Гэр бүл гээд туушрч. Тэгэж байгаад тийм үү. Талархах сэтгэлээ алдаад. Дүгнэх чадвараа алдаад. Ирсэн бүхнээ мартаад байгуулсан бүхнээ үнэлэхээ болоод ирэхээр нь нөхөнд орч хагараад ирэхээр нь яах нь дахиж үнцнийг олдог учраас л хамгийн хурдтайгаар нэг удаа доод давхарлаа буучаад буцаад гараад ирэхийг цэнгэлгээд байгаа юм. Тийм үү? Өөрөө амьдралаараа унаж биш. Тийм үү? Сайн дураараа сонгож доошогоо буучаад буцаад гараад ирэхийг цэнгэх мөч гэж байгаамаа. Тэрийг амьдралаар унах биш. Доошоо унаад ирнэ гэдэг чинь таньж авах нь л ойлголт. Тийм үү? Цэнгэлээрүүгээ нэг шагаагаад тийм үү? Шаардлага дээрээ сэрчхийг л цэнгэхийн үндсэн үүрэг гэдэг байгаа юм. Буухна уу? Архийг уугаад шартнаа да. Аян чин муухай да гэдэг. Тархиан амрааж авсан бол үнцэнэ нэг сайхан эрмэлжээ босгоор ирч үж гараад ирдэг. Уучмжээ доод давхарлаг буучаад ирсэн юм чинь. Буцаад өөдөөгөө байхын үнцэнэ болчихдог. Өөрийгөө хизээ ингээд туушраад байгаа үгүйгээ одоо яаж таньж мэдэх юм бол тоо. Өөрийгөө өмөрөгч олширч байгаа. Чи зүвтэй санагдана. Чи өөртөө бардаж ирдэнэ. Дахиад ойрхон 3 удаагийн хэрүүлэг. Чи өөрийгөө өмөрөх хэрэгцээ гарч ирсэн үед чи тууширчлаа гэж бод. Чи зөвд тэмүүлж иж болоо. Арга чин буруутсны л хэлрэл. Охно. 3 удаа бусдаа маргах шалтгаан нэг сэдвээр авбал чи арга зүгэн алдаад ихсэн. Зорилгоо зөвхээр нэг аргаа буруу тавиад ихсэн шинж тавьдаг. Охно. Тэгдэж би чамд хайртай. Чи миний насны ханаг гөгтөн аяга угаас өгсгөр мэнэ гэдэл харилдаж эхлэнэ дээ. Тэгэхээр чиний болов үр ичин өсөж ин хоол ичин хийж нэг өдөр чи аягаа байхгүй яах юм гээд. Би яагаад Яг энэ хэрэг 3 удаа давтаалаа. Чи бурууд цаа энэ дээр чи буруудчихсан. Яагаад